заалтуудыг үндэсний бүхэн холбоотой хамтарч шийдсэн энэ одоо нэг байж гал юм орغولд ирж болтго юм уу магад жаваа би бол одоо ингэж энэ үндэсний бүхэн талар энэ үндэсний бүх өв соёл бол монголчуудын бас бахархал юм а гэдэг дэр их дэмжиж олон жил энд би бас өөр итүг зүтгэлтэй оруулаж явсан хүний нэг ээ гэтлээ үндэсний бүхэн холбоо өнөөдр өөр арга барилар ачлаад байгааг хүсэж байгаа. Би хөдөө орон нутагт үндэсний бүхийг сурчлах, залуу бүхчүүдийг энэ бүхийг хичээлэх боломж, үндэсний бүхний ёс суртахуун дэг журмын тухай хамт явж хоёла ажил зохион байгуулъя гэдгийг би санал тавьхад үндэсний бүхний холбооны тэргүүний хүнд та болов энэ бас үл тоосон байдал гаргасан. Дээр нь бол өнөөдөр энэ хэн нэгэн хүнд зөрүүлсэн хууль гаргаад байна. Одоо бид нар энэ өсхө аврах, сүхбат аврах гэж зүуний барооны мандалаа гэдэг ийм юм өчнөө жил хэрүүлээ алин болгосон. Энд нэг талыг барьсан шийдвэр гаргадаг. Бөхцүүдийн ха энэ талар цаашдаа ямар түгнэлт хийх. Өнөөдөр Монгол үндэсний бүхэн ёс сун асуудал, ёс суртахууны асуудал, төлөүнчлэн мандалаалын асуудал, энэ доофент холбоот асуудал дээр бол Олон янзын ийм үйлдэлүүд гарч байхад зөвхөн цолтой бүхэ хамгаалдаг. Тэр өнөөдөр даяарчлаж байгаа нийгмийн үе олимпизмын үжил санааны дор үндэсний бүхэ олоо хөвчихөстө. Бидний үндэс зүйл өв соёл гэтл энэ дэр ямар одоо асуудал гарж байна гэдгийг хэлийа. Нөгөө талаасаа нэг зүүл, өйл, гаражина, нэга, бас нэг зүйлийг эрчих гэж бодож байна. Би үндэсний баяр наадмын тухайн хувиланд өөрөшлөд оролцох тухаа улсын хурлын гуран гишүүнтэй хамт а хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл өргөн барьсан энэ асуудлыг бас хилэлцүүлж өгөөч ээ баяр наадам болж гинэ. Бид нар үндэсний баяр наадмын тухай хуулинд жороомор уралдуулж болно гэдэг ийм хуулийг баталсан. Гэвтэл урд жилийн баяр наадамд уралтуулаагүй, зохион байгуулаагүй. Энд одоо энэ баяр наадмын хүмүүс энэ хуулийг баталж, энэ хуулийн хэрэгжилтэнд хууilea дэдэлх ард түмнийхээ өв соёлыг дээдлэх энэ морины соёлын талаар энэ асуудлыг би бас шийдж өхийг би хурлын өдөрлгүүд энэ бүлгийн дарга нар төрийн байгуултын байнг ханаас хүсэж байна. Энэ асуудлууд магалжв тэрүүнээс хариулт авъя. За хариулах. За магалжв 80 өнцгөө холмон тэрүүн. За таны асуултанд хариулъя. За Монголын үндэсний бүх холбооны үндсэн одоо ирэх үргэн таны яг хэлж байгаа Монгол бүхийг сурталчлах залуу хойч үедээ цэвэр тунгалаар өвлүүлэх гэдэг энэ зүйлийн заалтууд байгаа. За залуу бүхчүүдийг дэмжих, залуу бүхчүүдийн барилдаан зохион байгуулах зэрэг бүхэл үйл ажиллагааны үндэсний бүх алба Монгол бүхий өргөндө зохион байгуулж ажиллаж байгаа. За дофингийн асуудал бол ганцхан үндэсний бүх гэхгүй бусад Манай спортын холбоодод гарч байгаа хүндрэлтэй асуудал юм баг. А үндэсний бүхий тамирчид допингийн асуудалд холбогдхол төр энэ асуудал их олон нийтэд их гарч ирээд байгаа. Бодилтгийн холбоо, чөлөөтхийн холбоо, штангийн холбоо гэд энэ асуудал үүсдэг холбоодод байдаг. Бүх чүүдэн зөрчлөө хүлээгээд хариуцлага хүлээгээд ингэ яваддаг. А манайх бол шүгтдэг асуудлыг үүсгэдэг ингэад яваад идэг юм а. За хоёр дараа хаврын 20 бол 2014 онд Юригилэгчин зарилгаар 82 80 аврах дархаа аврах цол өгснөөс ингээд үүдэлттэй зүйл болоо явсан. Эн дээр бол одоо мөрдөгдөж байгаа Засгийн газар баталсан үндэсний бүхий барилдааны дүрэм үндэсний их баяр наадмын тухай хууль бүх зүйл зааснаар Монголын үндэсний бүхий холбоо эрен билсэн. Эн дээр маргах, битгэх, ямар нэгэн зүйл байхгүй. А хэрвээ энэ хоёр дархаа аврагын эренб өөрэөр байнгын гинэ гэвэл та тэр үндслэгийг хууль зүйн хүрээнд гаргаад өгж болноо тэрийг ингээд хүлээ авч ажиллаж болно тэр үндслэгийг та тэгвэл гаргаж өгөх бүрэн эрх байгаахаа гэж хэллээ за гүшүүд асуулт асууж хариулт асууж